За энэ хасын жир хоёрыг хийгээд юу ойлгсан бэ? Харин хилээд бас нөгөө яг сэтв сэтви хүрээнд маш их юм ойлгож байсан. Уу яг өөрөө амьдрал дээр яг юу хэрэгжүүлэх гэж бодсон бэ? Тэнд яригдж байгаа бүх юмыг хэрэгжүүлэх гэж бодсон. Та жишээ татна уу? За хамгийн нэгдүгээр дугаараас нь эхлэе л да. Хамгийн нөгөө хүмүүсийн үдсэн дугаараас нь хэлэхэд нөгөө Наранбаатарын хэлсэн нэ тэ хүн хизээч санамсаргүйгээр аялалд явдгуутай адилхан хүн хизээ санамсаргүйгээр хуцаа тайлдгүй. Хүн хизээч санамдгүй араар тайлдгүй. За тэрийг бол. Чи ч өөрөө ойлгож авсан гэдээс. Тэгээд баярлалаа энийг ойлгосон бол. За дараагийн асуулт. Та өөр юу ойлгосон бэ? Одоо хачин. Дараагийн асуулт. Өөр юу ойлгосон? Энэ зөрөө ойлгоогүй юм уу? Зөндөө го юм ойлгосон. Зүгээр уугнагийн хэлсэн тэр үг болоод надад зүгээр амар үлдчихв. Салахгүй сайхан амьдрий. Тэ. За тэгвэл одоо та ингэж Хосенжор 1 гэдэг контентийг хийгээд зөндөө хугацаа өнгөрчээ 18 оноос хойш. Одоо ингээ 21 онд Хосенжор 2 гэдэг контентийг 3 жилийн дараа хийжээ. Энэ үед таны хосын харилцаанд ямар өөрчлөлт одоо шинжилгээлт сайжралт гарсан талаар нэг яриач. Зэрлэг их өөрчлөлт сайжралт гарсан л та улам зөрүүд болсон тухайг нь яриач. Яг зөрүүд болж байгаа нь яах вэ? Улам л нөгөө төлгөөндөө тий гой ингээд нөгөө энэгшээ битүүр нэг хүн болж байгаагийн шиг илэрл юм уу да. Энэ маань заа за энэ маань надад хааштай хязгааргүй хааштай юм чинь. Эндээ төмсөн ч яадгийн. А чи ч гэсэн тийм байгаа үстэй. Төвшөө маань надад заа хааштай л юм чинь. Эндээ жоохон төнэд уурл утсан ч яадгийн. Шивэд байхад нэг тийм хасыг харж ирсэн шүү дээ. Нэг хүүхэд амар уурлаа л гэсэн чи хоёлоо хажигвар нас чи тэгсэн шүү дээ. Зүгээр зүгээр энэ юмхтэй надад амар хааштай. Тэгжээсэн шүү дээ. Яг тэр яг бодогдоод байгаа байхгүй. Хайртай ингээ надад амар уурлаад миний уурыг өргөж чаач гэсэн. Зүгээр энэ надад хайртай юм бич. Гис боддог бодол нь арай их болчдгийг юм бил. За тэгээд ер нь аль тий хасын харилцаа ер нь хизээч ингээ дан болдгүй юм биш үү? Байна гэж хизээч байхгүй штэ. Ба гэж хизээч байдгүй юм байна. Тий. Тэгэхээр ерөөсөө ингээ асуудал гарч ил гэдэг. Тэгээд надаас ингээ асуу. Хамгийн гол юм нөгөө тэр гарсан асуудлыг яаж хамтдаа багаараа шийдвэрлэж чадчихвэна гэтгэл өөрөө амар чухал юм бэл. Тэрнээс биш тэр асуудал дээр бүдрээ ч юм уу, нуруу нугараач ч юм уу одоо тий. Мотивны хамарны дор юм гацсан байх. Надаас нэг асуучих та. За тэгье. Эцэг дээрээ хасын ярилцаа хүмүүс юм бодож байгаа шиг төгс үг асуу та. Аа. За хүмүүс ингээд чиг дээр чи ингээд хосын жор хийдэг. Энэ хоёр бол өстой. Хосын жор хийдэг юм чинь гайхалтай хосууд тий. Гүр ямар ч хэрүүл уруулгүй гэж бодоод идэг тий. Яг тэр хүмүүсийн бодоод идэг шиг чи бит хоёрын хосын харилцаа тийм төгс мөн үү? Аа баярлаа их сайхан асуулт байна. Битээсээ 5 өдөр хэрэлцсэн. Манай хөшөөд хэрвээ сонссон бол би 5 өдөр яг нэг 5 цагийн орчим нэг муухай ойрлсон оо доо. Заа л гээл. Хоолт гэдэг. Тэгээд манай хэрвээ хажуудлын хөш сонссон бол тэр ойрлдог чинь би байсан шүү. Уучлаарай. Уучлаарай. Тэгээд тэр бол төвшөөд уурлаж. Тийм. Төвшөө урд зогсож яваад хоолтгүй ингээд. Тэгээд би хоолт гэдэг ойрлсон байдгийн. Бид хоёр бол тэгээд яг л адилхан тэгээд сайд ч юм уу тхуй гардаг. Зөндөөл тийм асуудлууд гарч байгаа. Тэгээл эвлэрэл ингээд явж байгаа. Учраа болохгүй л явж байгаа. Тэгээ одоо бол би нэг юм шүдэлт хүрсэн. Заримдаа ингээд яг амар маргацсан, муутсан бах үедээ ингээд амар шантраал. Амхандаа энэ талаар ингээд судлаа л тээ ингээд эн чинь ерөөсө дуусахгүй юм биш үү гэж ингээд миний бүр ингээд амар хэцүүснэг дал заримдаа. Тэгээ юу гэж бодгдсон бэ гэсэн чинь. Хосод өөртөө өөр өөртнийхөө урд зовлон бишэлээ бий болгодог. Өөрт тэргээд даван туулдаг. Давсныхаа дараа бид нэг шат агчлаа. Би л өөрөө ерөөсөө ингээл муухай ашил зөрсөр гал нөгөөдхөө уурлуулчдаг. Эсвэл төвшөө ингээд мэтээр үйж намаа ингээд хатгасаар агаад уурлуулчдаг ч юм уу. Тэргээ болил болжиж болох л байсан байхгүй юу? Гэхдээ болж болохгүй шүү дээ арай. Тэг чи халбаар тэр нөө бэрхшээлийг бий болгож дараагийн шат ахих гээд байгаа байхгүй юу? Тэгэхгүй бол ингээд нэг шатн дээр бид тэр удаан байгаад ингээд их юм байна. За ер нь биш юм шүү. Өөрчих га. Тэнгүүт л эний чи хатгаа жоохон асуудал үүсгэхэд тэрийгэ даван туулаад yes тийм ээ бид хосын ярилцаан дээр нэг шат ахлаа. Нэг фриш хийж аваад. Тэгээлтэй цааш нь амар цоглог алгаа. Ямар нэг асуудлыг
үсгэж бол бит хоёрын нэг давч чадах уу? Тэг ер нь ингээ удах тусмаа төвчөө шиг юм өглөө болдог байгаа. Тэгээ сүултээ би нэг сонсгоо болдог байгаа. Тэгээ хооронд маргадаг байгаа. Тэгээд эвлэрдэг байгаа. Эвлэрснийхаа дараа хайраар сонсдог байгаа. Хосын арилжаа чи өөрөө ийм амьдралыг юм сонирхолтой болгодог. Тэгээд ганцхан хоорондоо асуудал үүсэхгүй бас гаднаас асуудлууд орж ирнэ. Тэгээд тэр үед яг жинхэнэ хос байхын утга учир гарч ирж яа ингээд амар хэцүү байхад ирээд тэ тэр мөрөө өгөөд дэрлүүлдэг, мөрийн дэрлэж ойлдог. Тэгээд тайвширдаг, биевнийгээ гоё дэмждэг. Гаднаас ямар нэгэн дээр арилт ч юм уу, ямар нэг хэцүү асуудал тулгарлаа гэхэд артан дандаа аа асаалттай танкуд байдаг. Би чинь ганцаараа биш шүү дээ. Би чинь хоёулаа шүү дээ. Миний арт төвшөө байгаа штэ. Итгэж боддог. Өмнө нь өөрийнхөө айжсэн мөрөөдөлтөө зөрөгтэй хүрэх тэр түлхий зал одоо тэр арийн тэр том уул шиг эрэхтэй хүний нөмөр нөлөг байдаг. А төвшөөгийн хувьд бол ухаантай, харахад жижигхэн ч гэсэн уул шиг том хүчтэй. Юу би тийм жижиг юм уу? Би өөрөө ярьжтэй. Аа ёо. Төвшөөгийн арт тийм хүн бас байдаг байгаа. Тэр хүн өөрөө ингээд араас нь дэмждэг учраас төвшөө маань юмыг ялахгүй давдаг байгаа. Хамттай байгаа учраас хамтын хүч амар их байдаг гэдгийг өдрөрч цомл мэдэржээ. Тэгээд хүний амьдрал чинь сэтгэлзэн хувьд ингээд сэтгэлээр унах, шантрах ганцхан нөө ханьэрлээс болоогүй яг амьдралаас шалтгаалж маш олон зүйлс гарч ирдэг. Одоо төвшөө мөн надад байгаа учраас би ингээд энийг амар тийм зөрөгтэй давсан байна ч гэдэм ингээд тийм зүйлсэд их байдаг. Хоёр өөр хүн байгаагийн ерөөсөө давуу тал нь нэгнийхээ чадахгүй юм яг нөгөөдгөө чадаад байгаа учраас биеиндээ маш их нөмөр нөлөөлөлттэй байдгаа л гэдгийг хэлэх гээд байгаа юм. Хүмүүсээс ирсэн нөгөө мессежүүдний цахиануудын хариуг нь өгнө гэсэн үг. Аа. Хосын жор хоёрын талаар асуусан асуултууд байна. Тэгээ би нэг нь асууя. Хоёул хамтдаа хариулъя. Тэгтээ нөгөө доор нь чи нөгөө скриншотор юуг нь гаргах чинь өст тий. Оо. Окей. Гэрэсөө. Хосын жор нэгийг нөгөө Facebook-ээр юугээр YouTube хоёроор үзүүлсэн тий. Лайваар лайв хүмүүсийн үзэгчдийн хүсэлтээр. Тэгээд төрийн төсөөлж байгаагүйгээр маш их одоо хүмүүс маш коммент өгсөн, маш их таалагдсан байлээ. Тэгээд бит хоёрт баяр хүргэхээс гадна энэний цаана болоод бит хоёроос гадна 30 гаруй хүн ажилласан. Дээрээс нь 200 гаруй хүн ярьцлага өгсөн. Тэр улсуудаа маш их баярлалаа. Тэр улсууд хүч хөдөлмөр байгаа шүү. Зүгээр урд нь бит хоёрыг л нүур яваад байгаа болохоос биш. Тэр нь бит хоёрын ард тэр бүгдийг та бүхэнд хүргэх гээд бүр маш олон уран бүтээлчд ажилласан шүү. Тэгээд тэр усуудаа би тэр маш их баярлаа. Асин жор хоёрыг чи хаанаас яж үзэх юм бэ? Вүү. Энэ маань бас манай гэрч өндөө утсан бол хоч жоохон зураас мараас гэрчсэн байна уу? Зөвхөн вүү дээр гингүүд зүрлээ дахиад асуулт ирнэ. Яагаад заавал зөвхөн вүү гэж гэдэг юм асуулт амар их ирсэн за. Олуулаа яг ингээд даас жавсан ажлуудаа ингэж сайн хийжиж яг тэр дундаас ингэж чанартай юм яг хүнд үзээд үзүүштэй үлдэцтэй тэм зүйл гарч болох юм байна гэдэг бол энэ удаа маш сайн биеэр ойлгосон. Тэгээ яг ингэж хийхийн тулд олон хүн орхоос өр харахгүй олон хүн оронгууд тэр олон хүний чинь удаан хугацаанд ингэж цаг зав зарцуулж ажиллана гэдэг чинь тэр хүмүүс ямар нэгэн байдлаар тэр компани ч юм орлоготой байхаас өр харахгүй. Тэгэхээр энэ өөрө контент бүтгэхэд ухасаал зардал гардаг, маш их зардал гардаг юм байна. Тоног төхөөрөмж, бид нэр 10 гаруй камер түрээсэлсэн, 10 камер түрээсэлсэн, тэрний хөлмөл одоо ингээл арийнхан карамараа гэхэл зөндөө юм, за гэрэлдүүлэгч бүхэлдээ нэг компаниас хариуцж байгаа. Гэх мэт л ингээд тал талаас ингээд хүн болгоны хүч хөдөлмөр орсон. Гэхдээ хамгийн гоё нь юу байсан бэ гэхэлэр мөнгө чинь хэмжээтэй байгаа. Тэгээд үржлүүлээ төлж чадахгүй байхад жишээлбэл би энэ төслийн энэ монголчуудад монгол асуудад зориулж байгаа зүйлс нэг нь болсон байх надад бол маш сайхан байна гэ. Йоо тэрэнд нь бид нар амар баярлсан. Тэгээд энэ ингээд баг өөрөө ингээд амар гоё санаа нийлсэн багууд нийлээд энэ бүхнийг хийхэд ингээд маш их хэмжээний сэтгэл гарсан. Эсвэл цаг минутаар тооцоолч юм уу те бид нар тэгэж ажилласан шүү гэгээ сүүл рүү ингээд бүх зүйлс нөл сэтгэл. Тэгэл энэ бүхний чинь ингээл зохион байгуулаад үртгэл зүрхээрээ байн байн ирээл оролцсон ингээл манай золоор энцэн одоо төөгөө манай найруулагч мөнх баяр манай оогийн одоо арын анука гэл ингээл бүр дуурдах юм бол маш олон хүмүүс пост продакшны одоо яг энэ эвлүүлэг зураг авалтыг яг жинхэнэ одоо нуруунд дээр үүрж байгаа
Film Frame Studio. Film Frame ёо. Энэ студи хамт олонд маш их баярлалаа. Төгөлдөр одоо ахлагчтай гэх юм уу тийм тий. Одоо бид нэрл өмнө байгаа болохоос яг энэ усууч ингээд гардаж яг хийгээд энэ сайхан контентийг энэ хосуудын жорыг та бүхэнд хүргэж байгаа шүү гэдэг хэлмээр. Тэгэхээр яагаад Vogue-с заавал үзэх ёстой гэж гэдэг асуултын хариулт нь өртөөл. Vogue шалтгаан энэ байгаамаа. Гоё зүйлсийг ийм гоё алсын хараат ийм зоригтой зүйлийг мань ойлгоод санхүүгийн хувьд бид нэрийг ерөөсөө санаа зовлгүйгээр хийх энэ болцоог олгож өгсөн. Тийм учраас бид нэр зөвхөн контент мань Vogue-д орж байгаа. Тэгээд энэ ташуундаас ингээд Vogue-ийн хандаа маш их баярлалаа. Сүүлд ингээ ботсон ч юурсаа дотор ингээл нэг 3-4 л эмгтэн. Тэр үлдгэдэл тэр 20 гаруй одоо тэр бусад газруудаас ирсэн ажилтнтэй ингээл оролцсон хүмүүсээ харсан ч дандаа эргэтэй чүүд. Тэр эргэтэй хүмүүсээс осын жор гарсан гэж боддоо. Осын жор гэдэг энэ контент найруулга нь хоёр эргэтэй хүн. Зураг авалтанд дан ирчүүд. Эвлүүлэлт дээр нь ирчүүд. Дууны ингээл бүх юм нь ирчүүд заяа. Одоо дуу бүтээх нь хүртэл эргэтэй хүн явж байгаа. Эргэтэйчүүд гэсэн юм чинь эргэтэй хүн үүсгэхэд бас илүү ойр байгаа. Манай сэтгэл зүйч нүрт эрэхтэй заяо. Би хайрын тухай шүү дээ. Гоёгаад. Тэгээд ихэнх хэрэгтэйчүүд маань одоо оролцсон хүмүүс маань арта дандаж яхах хөвгттэй айлууд байсан. Хамгийн бага нь бүр 1 сартай хөвгттэй ингээд хүн ажилласан. Бүх хэрчүүдээр амар бахархсан. Тэгээд бас ар гэрт наар гэрийнх нь эхнэрүүд нь гэр бүлүүд нь хүртэл миний нөхөр юу хийж бүтээсэн бэ? Ийм их завгүй яваад байсан. Ийм гоё бүтээл хийсэн юм уу гэж одоо эхнээсээ баярлаж байгаа гэж найдаж байгаа. Мэдээж дараагийн асуулт Vogue-с яаж үзэх вэ? Бид нэр ихний дугаарыг маш олон хүмүүс хүсэл тавьсан. Бид бас Vogue-с хүсэл тавиад Vogue маань зөвшөөрөөд ихний дугаарыг бүх хүмүүст үзэхээр сошиал дээр ил тавьсан байгаа. Vogue Original. Original дотор нь байгаа. А би нэг утсан дээр үзчихсэн учраас үргэлжлүүлэн үзэхгүй гинэ. Гэ үзье. Би хийдэг ингээд чимээгүй байж байгаа тохиолдолд надад амарх юм бодог. Би өөрөө ажиллаа хийх төрөл надад тийм төрлөлтгүй. Тэгээд ингээд бодогдоод байгаа. Орон. За, ер нь 2 дахь өдөр болгон 7 хоногийн 2 дахь өдөр болгон шинэ дугаарууд орж байгаа шүү. Тий. Аа, энэ чи 2 дахь дугаарыг эхлүүлж орж байгаа юм байна. Оо, тийм үү? Болохгүй шүү дээ энэ чи. Аа, за. Тий. Аа. Вог яаж татах вэ? Вүүдэр яаж үзэх вэ гэж асуусан байсан. Тэний зааврын богинохон төвч өнгөрч дээ. Энэ бол гэртээ суурдуулдаг төхөөрөмж юм. А утсан дээр байгаа шууд аппликейшн. Аппликейшн руу шууд ороод. Дэлгэснээр нь 62. Хаяг нэгэнгүүд шууд ингээл орны нэ. 62 гэл ороод. Таа заагаа ууган байр маань ингээл харагдсан байгаа. Тэгнэ. Ерөөсөө нэг төлөөл 30 хоногийн дотор байгаа 30 хоногийн дотор тэр бүү дотор байгаа бүх контентийг бүгднгийн та үнгүй үзнэ. А 2 дугаарт хэм бол нөгөө HBO сувгийн нөгөө киноны киноных нь 5 сувгийн тавлаа үнгүй үйдэг юм хэлээ. Тэгээд 96 цагийн ухраах үйлчлэгээтэй үзчих. Ухрааш нөхөв үйлчлэгээ. Монголын хамгийн үзэлттэй байдаг телевизийн сувгууд бас бүгд яг л нөгөө бусад одоо IPTV шиг ингээ үзэгддэг. Вуд хөрөмжөө HDMI оролт руугаа шап хийнэ. Бас нээдэ заах юм. За одоо энийг тав руугаа залглаа. Э сувгууд ингээд юм бүхнээд байгаа. А одоо бүгдөө кино сонирхолно. За ингээ хасан дээр ингээ гаргачихсан. Дээрээс нэр IPTV гэж хэлснээр IPTV-ийн дараагийн технологи учраас нөгөө дүрсний чанар нь 4K-аар гардаг. Илүү чанартай юм бэн лээ. Дуу дүрсний хувьд бол технологийн хувьд бол тэгж харагдсан шүү. Заавал моби нэти интернеттэй бийжж үзэх юм уу гэх хүмүүс тэгэжсэн үгүй. Ямар ч интернет бийж болно. Бүх интернет болчихлоо. Дээрээс нь хаасааг авч явж болно. Тийм. Одоо манай би гэртээ ашиглаж байгаа ээж дээр очиод нэг 2 хоногтой Vogue чирэл аваа авчихна гэсэн. Тэгээ ээж интернет авчихсан. Чирээд гинэ. Чирхээр том бишээ жижиг юм биш. Тэгээд дээрээс нь одоо зүгээр энгийн зурагтыг хүртэл холбочих юм бол ухаалаг одоо болгодог. Тэгвэл зарим зурагт чи шууд зурагнаас интернет одоо YouTube-д орч болдоггүй шүү дээ. Удирдлагатайгаа ярьж болдог монголоор.
гадаад ярихгүй. Босоод юу нөт ч юм болохоор заавал англиар ярих шаардлага үүсэтэйдэг штеп. А монгол хэлээр юм хайлт гэдэг юм яг одоохор өнөөдөр бол хаач яахгүй. А тиймгүүд яг тэрэн шиг монгол хэлээр ингээд хайлт гэдэг ерөөсө монголтой ганц юу болвол вүүгийн хаа. Энэ удирдлагч бас дагнаад хит хит мэрүүлсэн учраас дагнаатай булаацалтаар өөхгүй гэдэшн тавиад төвшөлтгөн влог гэж хэлэх юм бол YouTube-д төвшөлтгөн влог юм хаанд гаргаад ирнэ. Уу доор монголоор хайрнгуут. Энэ нэр гом амар шүү. Ингээл монголоор хэлээ шууд гаргаад ирнэ. Positive Mongolians. Уу монголоор шивчж байгаа юм уу? Чи дагна гэд хэлтэй. Дагна. Аа яа яа яа. Оо дагна чи гараад ирсэн. Яг зүг бичсэн за. За. Төвшин баяр дөлгөө. Уу. Уу. За чи амар хизүү үг хэлдэ хадгалагдах. Одоо хамгийн хизүү үгийг бичиж чадах нь шалгая. За. Хадгалагдах. За өөрөө буруу хэлсэн. Аа за үү. Аа. Мөнх хэрэглээ. Хичээлээ сайн хиймээр байна. Яа, бүр яц бичээд байна. Өшөө бүгдийг бичээд байна. Joystick гэдэг үлгэрдүүлээ тийм юм гартаа. Аа. Тоглоом юм гартаа бол төхөрөмж өөр бас татвар тоглоом таахгүй. Тэгэхээр нөө гараа холбоод бас тоглож болдог. Хүүхдийн сувгууд бас айгүй. Хүүхдийн үзэх юмнууд ихтэй, хүүхдийн контент ихтэй. Оройн кино үзэх цаг эхэлсэн байдгийм аа. Яа. Энэ ах одоо 3800 төгрөгтэй эхлэж байна. 4K гэсэн үг. Ваа, манай хосын жор гарч штий. Аа, дагна. Дагна аав ээж хоёроо гарч ийн үү? Хүмүүс тааралч. Хүүхдийн гэдэг үү? За, хүүхдийн гэдэг үү? За, би гэрэлээ унтраач. Тэгвэл бүр илүү тод болно. Оо. Бага нас ингээд насыг сонгоч энэ заяа. Дагнааны үздэг нүг ээ. Харин одоо манай дагна чи ингээд иймэрхүү яриатай Google-тэй аягүй сайн үздэг болчиход байгаа юм аа. Амир ойлгоод идэг бас. Өнөөдөр ямар өдрөөс нь мэдэхгүй юу? Юу эцэг хийн хяналтын уу юу кодтай хязгаарлалцдаг. Хүүхдүүд яг хүүхдтэй хамаагүй үзэн томчууд аа яг томчуудын хамаагүй. Тэр нөө англил чичж байгаа нь бас аягүй зүгээр. Одоо би төхөөрөмж худалдаад авчаад гар утсан дээр апп-ийг татчихвал тэр ID-гаа хийгээл гар утсан дээр үзэл яваад иддик. Гадаад таа хүмүүст гар утсаач татаа үзчихэж болно. Бүгд авцсан байхад зүгээр давуу талуудын л бонус болгоо хэлж байгаа шүү, тэ? Ер нь бол. Тийм, яг үнэ. За мэдээж ингээл өөртөө хосын жараа хийчихэл өдөр шөнөгүй хосын жараа өөртөө үзээд авахгүй шүү дээ. Бид нар бол эвлүүлэгээ хийж одоо бэлэн болгоо эцсийн бүтээгдэхүүн болгоод өгөн өгтлөө мэдхгүй бүр 20 удаа үзэж байгаа х. Нэг давтаа ингээд шалхан тест хийж үзлээ гэж байгаа учраас а бид нар Vogue-с одоо юу үзэж байгаа вэ гэвэл ангаахын альтернатнууд хоёрыг үзэж байгаа. Би Penthouse-ыг үзэж байгаа. Юусе бүх хүмүүс Penthouse үзэж байгаа хаа тэгээ баг. Тэг хүмүүс болохоор бас тэндээр нэг юм коммент бас явж ирсэн ингээд. За single болохоор үзээ яах юм бэ гэх нэг хүн тэгсэн байсан. Тэр тусмаа single чууд үзээсэй гэж бодож байна. Тосын харилцаанд орхосоо өмнө жоохон туршлагатай болчих юм бол
гоё өөрсдийнхөө усын харилцаа гоё тордоод цаашаа ингээ аваа явах тийм болцоотой шүү. Яг синглчүүддээ зориулаад нэг спешиал дугаар хийсэн байгаа. Бас хосууд бас цаавал үзэрээ тэр дугаарыг өөрч мас ийм мессеж ирсэн. Залуу хосууд л үзэх хэрэгтэй байна да гэдэг мессеж ирсэн байна. Сая хэлсэн нөгөө 200 орчим хүний дүрс орсон гэд 5 наснаас хойлоод 98 нас хүртэлх одоо бүх төрлийн насны бүх төрлийн мэрэгжлийн салбарын хүмүүсийн үзэл бодлын өнцөг зөвлөмж орсон болохоор 95-98 настай хос эмээгөө маань хүртэл зөвлөмжүүдэд хэлсэн. Бүх насны хостойч бай, хосгүйч бай, бүх хүмүүс л ер нь үзээд авсан байхад заавал тэр алдааг давтахгүйгээр тойроод гарах боломж байгаа шүү. Өөрчм болохоор бас ийм асуулт байсан. Хосын жор хоёр ч ном юм уу гэд. Ном нь удахгүй гарна шүү дээ. Тэ? Ном биш, нэвтрүүлэг. 10 дугаар байсныг нь 11 дугаар болгож 1 дугаарыг нэмсэн. Хосын жор хоёр ч одоо орёо, хосоор ормоор байна гэд. Хоцорцоо. Бид нар нөө зураг авалтаа хийгээд дууссан. Одоо бол яг ид эвлүүлгийн ажил явагдаж байна. Магадгүй нөхөөс зураг гарах юм бол тэрэнд бол оролцож болно. Өө тийм шүү дээ, тий. Нэг охин бүр амар хөөрхөн тохиолдол тэр болохоор нөгөө нэг ийм нөгөө тэмдэглэлийн дэвтэр авчирч өгч жагаад авчирч өгөнгөө зураг авалт болж таарад өөрөө ярилцах өгч. Ер нь бол өнөөдрийнхөө влогороо ингээд нөгөө Хосын жор хоёртой холбоотой хамгийн их ирсэн асуултуудад одоо хариуллаа. Эмэгтэйчүүдийн хүсдэг нэг хитгэн зүйлийг ирчүүдэд хэлчихээ. Тэгээд давхараас төвшөө сонсны. Тэгээд энэ бичлэгийг ирчүүд рүү шеэрлэрээ яг миний энэ хэлж байгаа хэсгийг бүр тастаад шеэрлсэн ч яах вэ? Эмэгтэйчүүд юу их юм өсдөгөө. Эмэгтэйчүүд их мөнгө те, эд баялаг маялаг олоо төр гэж нөхрөөдөө хизээ зовоохгүй. Эмэгтэйчүүд юу өсдөг вэ гэхлээр ерөөсөө мөнгөөр төлөхгүй. Юу одоо тийм мөнгөөр үнэлэхгүй. Мөнгөөр үнэлэхгүй. Тэгээд нэг хийж чадахгүй дааж давшгүй юмыг нь бол хүсдэггүй. Эмэгтэйчүүд амар бяцхан юм өсдөг. Тэр нь урмын үг. Гой сайхан магтаалын үг те. Миний хар өнөдөр гоё харагдчих шүү. Нэ ямар гоё харагдчихна. Үс нь ямар гоё өнгөтэй болцсон юм бэ? Ваа, үс нь ямар гоё болцсон юм бэ? Аа, миний хар ч хамран дажгүй шүү. Миний хари хамар. Вау! Тэгээд миний хар ч туршаа юу да? Миний хар ч өнөөдөр ямар сайхан харагдах юм бэ? Чи миний аз жаргал шүү. Миний хар ч нэрээ. Яа би чамтай яаж ингэж учирсан юм бэ? Би ямар азтай ирэх юм бэ? Оо тий. Би байнга хэлдэг үгнүүд шүү. Энэ үгнүүдийг хэлэхэд та ямар ч мөнгө зарлахдахгүй байгаа. Та ямар ч ажил тий хүнд хэцүү зүйл биш. Таны зүгээр амнаас гардаг байгаа. Тэгэхээр энэ хэдэн үгнүүдийг эмгтээчүүдтэй маш сайн хэлэх юм бол эмгтээчүүд танд маш гоё амтай хоол иж өгнө. Гэртээ орч ирэх чинь өөдөс чи инээгээд өгтөн. Тий. Тэг улам гоё харагдгаад хичээ. А хэлэхгүй байгаа л байх юм бол ганглаад гоёод хад хэлэхгүй бол тэгээ сүултээ гашаа тэгээ. Гэртээ орч ирэх. Мөргөд өгт. Сексис юм сонш. Ээж чи ч та нарыг сексигээд ааштай байдаг мэдэг гэж та нар хэлэхэд хүрдэг байгаа. Тийм байдаг шүү. Дээрээс нь эмгтээчүүд бид нар чинь таамир зориулж үсээ янзлуул нүрэ бодно тий тэр гэрийн хувц мувцэн дээр анхаарал хандуулдаг ч ерөөсөө л эр хүндээ гой харагтай ичээд байгаа. Тэ тэрэн дээр нь л нэг хилч хэрэгтэй шүү. Гой чат матер тий хараа өнөөдөр орой очоод хоёулаа гой уулзсан шүү. Хараа өнөөдөр чамайг амар саналаа. Хараа яг одоо ч хаан хүнсэнд энэ гих битчлээ ингээд гой чатад бичвэл эмгтээ хүн ингээд гэртээ хүүхдээ хараад тий ядарсан ингээд байжсан хайрхаа мессеж өгсөн гэд амар баярлаад тэр өдөр ч ингээд хаппи болдог байгаа. Тэгээ тэрийг нь хийхгүй хараа тэрийг угаасна уу? Хараа тэрийг тэрсэн үү? Хараа миний тэрийг угаачаарэ. Тэнгүүч өөдөөс нь яаж нэг гой юм байх бол дотроо ингээд ааш гэд ингээд байхгүй. Тэгэхээр ерөөсөө л бидрийн гэртэй байх, хүүхдээ хараад, гэртэй гой гэр онайслаад ингээд байж байгааг ерөөсөө л тэрний маань цалин бол та нарын уран магтаал шүү. Ирчүүдээ тэрийгээ сайн хийгээр хийхгүй бол ирчүүдээ тэгээд ихнэр чинь ирэх толон чинь хэрүүл хийгээ. Уур гүрээл уйлмар санагдаад тэгэл яаж чадах юм бэ? Яаж чадах юм бэ гэж та нар яриад хүрдэг байгаа. За дуусгая, дуусгая. Гэр бүлийн уур амьсгал асуудалгүй, тогтун, тайван байж, хувь хүнээс маш их одоо хүч гардаг юм билэ. Гэр бүлийн асуудлыг эхлээд шийдэхгүй бол хоорондын маргаан асуудлыг шийдэхгүй бол цаашаа
хүнээс өөр ингээд юм гарчихгүй төвлөрч чадахгүй. За ингээд энэ бол миний өнөөдрийн та бүхэнд өгөх хосын жар байлаа. За за тэгээд хосоотой гоё аз жаргалтай байхын тулд ерөөсө их мөнгө хэрэггүй. Аз жаргалтай сайхан гэр бүл байхад зүгээр харилцаа, хандлага, биенийг ойлгох тэр ойлголт л чухал шүү. Бай. За баяртай.